За тэгэхээр зэрэг бид нар энэ төсвийн доктортой байдлын зөвлөлийнхөө энэ зөвлөм жимийг дагаж явахгүй бол одоо ямар үр дагаварт хүрээд байгаа юм бэ гэдэг л одоо энэ олон удаагийн додголын асуудлууд яваад байгаа тал холбоотой гэж бодоод ингэж асууж байгаа юм. Хойштоо бол энийг одоо онцгой ангарч явахгүй бас болохгүй нэ гэдэг ийм зөвлөг бол биднэрт ингээс мэдрүүлж байна. За хоёрдугаарт нь энэ одоо энэ уулуурхайн бүтээгдэхүүнээр одоо Монгол улсын эдийн засаг үндсэндээ бүрдэж байгаа гэдэг бүгд хүлээн зөвшөөрөд байдаг. Тэгсээр нөгөө нэг уулуурхайгаа эрхлээд явуулаад байгаа бүс нутгийнхаа хамаг юм ин одоо хамж аваад л байдаг нэг ийм л юм л одоо ингээл үе үед байгаадах. Өмнө аймаг орон нутгийн хөгжлийн сангийн 60 гаруй тэрбум төгрөг очсон. 1.7 их 80 төгрөг төвлөрүүлж байгаа төсөвт. Нэмэлт 1 минут тодруулъя. Одоо тэр орон нутгийн хөгжлийн сангийн нэг 60 орчим тэрбум төгрөгнөөс нь 16-ыг нь татаад авчиж байгаа юм л. Нөгөө Дорногов аймаг нэг 5 орчим тэрбум төгрөгийн орон нутгийн хөгжлийн сантай бас 20 гаруй тэрбум татаад авчиж байгаа юм л. Ингээд нэг уулуурхаа явуулаад эдийн засгээ бүрдүүлж байгаа аймагуудынхаа хамаг юм ингээд татаж аваад байдаг. Зарим аймагт нь болохоор зэрэг бөөн цөөнөөрөө дарга сайдар нь очиод уулуурхаа явуулахгүй та бүгдийнхаа талд байна гэдэг. Нөгөө говийн эдэн иргэд нөгөө малчт маань болохоор одоо тэгээд нэг чимээгүй дуугай номоо болохоор нь ингээд идэг юм уу. Энэ тал дээр нэг жоохон тийм шудраг баймаар ах юм аа. Ядаж энэ орон нутгийн хөгжлийн сангийнх нь энэ одоо энэ үлдэгдлүүдийн тэгээ орхич болдгоо юм уу чи. Сангийн сайдаас одоо энийг нэг асуумаар ах юм. За 4 номерын микрофон. Ажлын хэсэг. За сангийн яамны төсвийн бодлого төлтийн газрын дарга санжаад орж за мөнхөд гишүүн асуултанд хариулъя. За гишүүнтэй бол санал нэг байна. За уулуурхай бол Монгол улсын хөдөлгөөч хүч бол өнөөсөө мөн нийт төсвийн одоо орлогын маань бол 3.1 нь бол уулуурхайгаас явж байгаа. За Өмнөговь аймгийн хувьд бол 1.7 их найт төгрөгийн орлого бол энэ жил анх бодлогосноороо тооцсон байсан бол одоо 1.5 их найт төгрөг болж буурсан байгаа орлоготой холбоотойгоор за орон нутгийн хөгжлийн сангийн одоо мөнгийг одоо тоцтгож бол татаагүй гэж одоо механик аргаар бол татаагүй гэж хэлээ. За учир нь юу вэ гэхээр орон нутгийн хөгжлийн сангийн их үүсвэр нь өөрөө амнаатын орлого байгаад байгаа. Тэгэхээр амнаатын орлого өөрөө бид нар орлогоо ингээд орохгүй байна гэд бууруулчихлаар тэр нөгөө нэг хуваарлагдах мөнгө маань буураад тэгээд тухайн аймагуд дээр орон нутгийн хөгжлийн сангийн их үүсвэр буурчиж байгаа учраас ингээд буурчиж байгаа гэсэн үг. Энэ томьёогоор гараад ирчихэж байгаа гэсэн. А тэрнээс их үүсвэрийг бол бид нар хуульчлаа заасан юм одоо зар